Ай, чек хийсэн байна. Бүгдээр өнөөдөр The Hunt гэсэн нэртэй Roblox дээр нэлээд том хэмжээний ивент зарласан. Товчхон танилцуулбал Roblox руу орвол одоо ингээд шууд Home дээр чинь, Home page дээр чинь The Hunt First Edition гэсэн ийм дөрвөн юм байгаа. Тэгээд энэ дөрвөн нь бол тоглоом, дөрвөлөө нэг тоглоом. Тэгээд тоглоомд орж ирвэл ер нь бол нэг иймэрхүү үзмжтэй газар байгаа. Тэгээд шууд энэ хажуудлын The Hunt First Edition гэдэг эндэр даруул. Манай тоглоом тоглох хүмүүст бол байтал бас шиг харагдаж ирж магадгүй. Энд дээр нэг алтан айтемуудыг харж байгаа бах. Энэ алтан айтемууд нь бол голд трак гэдэг одоо байтал басы чинь үнээр нэгдэн шүү дээ. Тэр шиг тэгээд хэдэр бүксэлээ 86 бүксэнэ. 86 бүкс төлөөд энэ тавыг тэр ивентт нь идэвхтэй оролцоод авч болох байгаа. За тэгээд та нар маань энэ голд тракын 86 бүксаар хямдхан авахыг хүсэж байвал айл эсвэл зүгээр л хямдхан Robux авахыг хүсэж байвал Exodus Game Store Pages авах нь хамгийн зөв сонголт юм аа. Энэ пэйж нь 100-аас 20,000 Robux хүртэл маш хямд үнээр зардаг байгаа. Түүнээс гадна Blox Fruit-ийн бүх Game Pass-ыг мөн адилхан маш хямдхан үнээр зардаг ба шүү. За тэгээд та нарыг энэ пэйжээр зочлохыг хүсэж байна. Бичлэр борцгоё. Мөнгө төлөхгүйгээр гэвэл энэ доор зүгээр grindлаад авах боломжтой 5 item харагдаж байна. Эхний item-ыг авахын тулд 500-с, хоёр дахьыг 20-с, гурав дахьыг авахын тулд 40-ыг зөвлөвлөнө. Дөрөвдгийг авахын тулд 60-ыг зөвлөвлөнө. Автхыг авахын тулд 95-ыг зөвлөвлөнө. Аа, энэ шиг юу гэсэн юм бэ? Надаа нэг л зоос байгаа мэн. Тэгээд эдгэрлөө ингээд орох тутамд нэг нэг зоос өгнө. Тэгэд би та нар харж байгаа байх. Тэр тэнд нэг зөвлөсөн тэмдэг байна уу? Тэрэнд нэг тоглоом байгаа. Тэр тоглоом руу би ороод нэг зоос авцсан байгаа гэсэн үг. Бааж буюу тоглоом дээр янз бүрийн юм авангууд. Бааж гэд нэг юм өгдөн шүү дээ. Тэгээд трийг цуглуулна. Мэдээж энэ ивенттэй холбоотой. За тэгээд хэдүүлэн их нь авах эхний бааж. Тэгээд хэдүүлээ энэ баажны тоглоом руу ороод ирлээ. За энэ дээр нэг юм бичсэн байна. За Roblox Egg Hunt-ыг дуусгахын тулд 20 Roblox өндөг цуглуулах юм байна. Тэгээд бүх өндөгнүүд нь энэ нэг улаан хүрээн дотор байгаа гинэ. Йой. За, болсон гэс. 20 өндгөө хориулинг нь олчлоо. Йо, энэ Brookhaven үнэхээр бүгийн тоглоом юм аа. Би бүр энэ тоглоомд амар дурггүй. Roblox ертөнцийн алсан тоглоом гэж боддоч би нэг бүр. Тэгээд дуул нь хэдээ ч энэ тоглоом руу орохгүй гэж боддөг байсан чинь яг одоо ингээд ивент гэж олчлоо. Эгээсээс энэ тоглоомс гараа. Дараач чам бат. Окей, за орчсон. За би ер нь ойлгосон. Юу 12 л хэлдэг юм би. Өмнө тоглож ирсэн бах та. Өвс би ч өмнө тоглож ирсэн биш. Энээр ийм юмтэй шүү дээ. Уашгашгүй. Story руу ороод, дэнш ороод, beginner зөө ороод ирлээ. Одоо ингээд 10 үед авчаад буцаа уулзцай. Boy. One eternity later. Йоо, эсвэл харсан уу? Эксүүлийн энэ би бүр энэ хөртөө дуусглаа. За ямарсан ходжлоо 10 биш бүр 15-ыг дуусгачлаа. Одоо хэл. За хэдүүлэн ихэнх дараачийн 3 дахь авах бааж бол Club Roblox гэдэг тоглоомд байсан. Энэ юм хүүхэд мөхөд хэлгээд байгаа юм бэ гэлц. Аа тийм таант хэв биш. За энэ шиг цай. За орж ирсэн. Дин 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 дин. За орой орой. Open. Let's go. Уушод ороод ирлээ. За энэ ямарсан OP гэсэн баха тийм. OP би ер нь OP дайгуу сайн танд мэдэх байх. Энэ хүүхдээ тэрнгээ OP даваа яваадах ямар юм юм бэ? Зөв нэг онголох чи. What is this? Энэ бүр
нээж зулаад байна уу? Яагаад байна уу? Мэ. Ас. Эд нэг асаага явах юм байна л да. Ас. Ингээ ногооруулаад байна улааныг энэ дээр юм. Тийм биш. Үртэн шиг гарах юм бахта дээр тэгэхэд улаанууд байх шиг байх юм. Уруу хараг бол. Тэж үтэндээс нь үсэрч л да. Би арил амар алгасаа гарцсан уу? Энэ яагаад вэ? Энэ миний унш цагаа алдахгүй. Гэс за ямарсан энд нэг коллект байна за авсан. Пит гэнэ. Юу юм пит үгүй үгүй. За конфес гэнэ. За нэг асаа. Энэ компьютерыг асаах юм бах та. Йоо энэ хажилт юм эсвэл очлоо шт. Аалцэн гэж харлаа шт. Яагаад аалцэн гэж хаач чуу? Үгүй тэр юу вэ гайс? Энэ гарууд ороод байна. Ороод яваад байна. За энэ гаруудыг дагаа авч. Бас юмиг аж мэдсэн. Надад тэр болох юм лөө. Үгүй нийцэн. За thank you энд гуглэх шиг байна. Аас нь гуглэхтэй. А энэгээр хагасах юм уу аа за. Easy. Энэ юу вэ? Наа хөөгд нь шт гайс. Ба байж л та. Мэнд энд байгаа бүх принт дээр дарах юм шиг байна. Орош. За болж болж. Энэ яагаад ба? Ваа, унтар, унтар. Ух. За энэ тэгэхэд нэг маа ух. Ух, сүлэх. Easy. Дэлбэр. Одоо намайг оруулаач. Let's go. За дараач. Хойлт гэнэ үү? Нөөл рүү орох гэж одоо юм давах юм уу? Йоо, энэ юу вэ? Йоо, what is this? Энэ яах юм? А одоо орох юм уу? Аа. Уу, авчлаач гэс. Бача авчлаа. Let's go. Энэ шиг сонирхолтой бач аваад ивэл болно шүү дээ. Тэгээс дараач юм бач бол natural disaster survival. Энэ тоглоом бол Roblox дээр Roblox тоглодог бүх хүний мэдэх хэвээр тоглоом байх. Энэ бол нэр домог тоглоом шүү дээ. Та нэр үе guys энэ тоглоомны баатчийг авахд нилийн хэцүү гэсэн. Одоо энд нэг quest байгаа зөө. Энэ ингээд help me find my 3 three lost clocks гэдэг ч байгааз. Энэ ингээд алдагдсан 3 цагийг нь олж өгнө. Тэгээд яаж олж өгөх вэ гэхээр энэ одоо раундс дээр зөө. Раунд алган дээр өөр өөр юм юмуд гарч ирдэг. Тэгээд янз бүрийн байгалийн гамшиг болдог. Тэрнээс 8 дахь удаа гарах хэвээр үдийн тоглоом. Нэг раунд дээр нэг цаг гарч ирнэ. Нэг л цаг гарч ирнэ. Гарчсан нэг цагийн нэг раунд дээр нэг л хүн авах хэвээр. Тэгэхээр жоохон хэцүү. Тэгээд ийм олон хүмүүсээс одоо бид төрүүлж аавна гэсэн үг. Та бид тэгээд жоохон авах гэж грандж чагаад хэдвэлээ миний баатчиг авсны дараа л уулзцгаая да. Йоо, за эцсийнийг юм болсон. You saved me a lot of time. Thank you. Oh, thank you, thank you. Thank you чиштэй чиш чиш. Йоо. Эндээс гар яваа та болсон. Би бүр амар грандлаа сая. Дараач юм бааж бол slap battles дээр гисэн. Тэгээд би энийг өмнө alt дорж ирээд 21 slap болоод гарсан. Тэгээд энэний баатчиг авахын тулд slap-а 105 хүргээд энэ extended гээд юм гарыг авах юм билээ. Өөр хүн алгадах юм уу? Алгадуулбал slap extended юм билээ. Мөн ух ух ух. Оо ийц гээс. За 29. Дээрсээ 29 тасан. Ямар амар бай. Би ч ух. Би бинийгаа л алгадаж байна нэрээсээ. Ма 43. Ого ихсэд байна. Би ухгүй болохоор амар хурдыг хэсэж байна. Shift lock асаах юм байна. Йоо. Бүгд 73 болчлоо гэсэн. Йоо. 30-аас 73 хүртэл нэмэт лөө. Йоо, 105 болчлоо та гарай гарай. Гарай гэж ресетлээд одоо бодож чад тэр extend clue-г авна. A few moments later. Хөнгөө серверт ороод ирлээ. Одоо бүр дураараа тийш юм штт. Йоо, за ирсэн. Эцсийнэг юм ордон дээр ирлээ. Одоо ямарсан энэ ордонгийн энэ болонд ийшээ глүү ярьж харж байгаад кьюгээд ор. Тэс үг яагаад ч байна. Энэ ямарсан энэ нэг X гээд юмуд байгаа. Мэпэр нилиэд байгаа. Тэгээд тэдний бүгдийн ухаад автар гаргана. Нэгнээс нь автар гарна. Гарч ирнэ. Тэгээд тэр автарнаас ер нь бодож аавна гэсэн үг. Ийшээ болон нисэж болох юм байна гэхдээ намайг алчихгүй байгаа. Аа, ингэж алддаг байтан. Үнэн тавг ява. Эс босор.
Үгүй таваг яваад гүссэн үү Bye, арай. have a great time. Үгүй арай. Тэгвэл нөгөө төлөм рүү орчихсан. Бад жавбал илүү ихэр нэмдэм бол гүссэн. Нэг бадс нийл нэмдэм байна. 6 бадтай олчлоо. Эхний айтэм. За авсан. Эцлээсгөө эхний айтэм хэдүүлэн ихэн. Энэ удаагийн бичлэгээр эхний айтмыг авлаа юмчсан. Тэгээд дараагийн бичлэгээрээ 2 дахь айтэм за тэгээд бүр цаашаа 3 4 5 одоо нийт 95 ширхэг зөвлөлөө 5 дахь айтмыг авна. Тэгээд бүгдэн дээр нь юу нь бол бичлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгээд энэ удаагийн бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe дараад part 2-оо хүлээгээд байж гараа. Bye.